Мен сүнцөө өрнөг өнөө 10 сард манай сарвал дамжирныг малач хон 3 компани болж энэ одоо 3 малач хон компани нэг захирлаар нь би ажилласан. 1992 оны намраас эхэлж одоо малыг малчтанд өгсөн үтэн гэж шийдвэр гараад тэгээд одоо малыг малчтанд өгсөн. 200 гаад мянган малыг хувьчилсан. Тэгээд тэр үед бол одоо бүх иргэд нэг хүн 30-аад толгой мал хувьдаа авсан. Тэгээд энгээр бол одоо нөгөө сумын төвд амьдарч байсан иргэд болон хөдөө байсан одоо говийн нөхцлөөр тооцоогоор амьдарч байсан хөдөөгийн малчид малтай болж малыг малчид төгснөөс хойш мал бол их өссөн. Онцаг үлрэн одож түүхийн хуудас улам зузаарч ахмад үеийн залгамж болсон өнөөгийн эрдэнэ самтчууд дуудуулах нэр дуурсах алдартай ява. 1992 онд байгуулагдсан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь нутгийн өрөн удирдах ёсны үндсэн хуулийн байгууллага болохын хувьд чөлөөтсөн гүлэр сонгогдсон 21 төлөөлөгч эдийн засаг төсөв санхүү дэдэвцсэн нийгмийн бодлогын байгаль орчин хөдөөгийн хөгжлийн нутгийн удирдах хууль хяналт гадаад харилцааны хүний эрхийн гэсэн 5 хоронд хуваарлагдсан хурлын тэргүүлэгчид өдөр тутмын үйл ажиллагааг хангах орон нутгийн хөгжлийн бодлогыг тодорхойлон ажиллаж байна. Сумын засаг даргын тамгын газар хөдөөд баян уул, эрээн ухаа, уул худаг, усан хэрэмтийн галын баян угалзад гэсэн 6 баг. Төвд налайх арсатын 2 баг тайжилж байна. Улс төрийн 8, төрийн жинхэнэ албан хаагч 65, үйлчилгээний 7, гэрээт 8, нийтдээ 38 оронтой төрийн бодлого шийдвэрийг иргэдэд хурдан шуурхай. Хүнд суртал чирэгдэлгүй ил тод хүргэх, дуулвал дууныг, докторвал хүч нэг хамт олныг бүрдүүлэн ажилласны үр дүнд. Аймгийнхан 27 сумын дотроос ажил үйсэрийн манлайлын шалгарч 2008 онд 1, 2009 онд 4, 2010, 11, 12 онуудад 1-р байр эзэлж ирсэн нутгийн удирдлагын байгууллагуудын зохион байгуулалт ажлын уялдаа хамтын ажиллагаа байгууллага хамт олон малчин төмний уялгүй хөтөлбөр хичээл зүтгэлийн үр шимээ. Түүнчлэн Монгол Улсын засгийн газраас зарласан тэргүүний жишгсэм шалгуулах болцлыг хангах аймгасан бүсийн шилдэг сум дээдлэл хүртэж 2011 онд гаагаас авсан урах царан аймагта тэргүүлсэн тариалан эрхлэгчдийг дэмжсэн бодлого арга хэмжээний үр дүн юм аа. Мянгасын 24 онд Улаан тарайны сувилэгчийн газрын нэртэй байгуулагдсан сумын эмнэлгийн салбар Угалзат, Баян уул зэрэг багийн төвүүдэд баг эмчтэй 1956 оноос улаан худагт хүний эхэмчтэй болж 1986 онд зориултын барилгад орж 2011 оноос эрүүл мэндийн төвийн магадлал итгэмжил авч 2011 оны 2-р улирлаас нийгмийн эрүүл мэндийн төв болон өргөжид 6 эхэмч дунд мэрэгчлийн болон туслах нийтэн 30 ажилтнтай сумынхан хүн ардад эрүүл мэндийн үйлчлэг үзүүлж байна. Хэвтэж эмчилүүлэх, төрөх, гал тогоо, угаалга, ариутгал, ажгүй гэсэн хэсгүүдтэй 14 төрлийн өвчний онцлого хийж байгаагийн дотор эхо аппарат зүрхний эмгийг онцлох ЭКГ багаж ашиглан зохионшлого эмчилгээ сувилгаа хийж байна. Тусам сүүлийн 5 жилд эхийн эндэгдэлгүй ажиллаж байгаа нь эрүүл мэндийн төвийн хамт олон төдийгүй нийт сумын бахархал болжээ. Түүнчлэн залуу эцэг эхчүүдийг дархлаажуулалтын сургалтанд хамруулж, тэгээс 2 насны хүүхдийг товлын вакцинд сар бүр хамруулж, эргэлтийн эмийн сангаар дамжуулан хөнгөлтэй мэр үйлчилж, иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэхэд онцгойлон анхааран ажиллаж байна. Яг 1923 онд Баянгүн уулын өвөрт Богдхан уулын аймгийн Хүнцэл Завчил уулын хошууны тэнхэн байгуулагдсан одоогийн Эрдэнэ Замт сумын дунд сургуулийн суур болжээ. Энэ зур 1956 онд сумын сургууль өргөжин ерөнхий боловсролын баг сургууль 1964 онд ерөнхий боловсролын 7 жилийн 1970 онд 8 жилийн дунд сургууль
1985 онд ерөнхий боловсролын 10 жилийн дунд сургууль болон өргөцсөөр өнөөдөр 877 сурагчтай 56 багштай ажиллаж байна. Энэ нь Монгол оронд боловсролын тогтолцоо хэрхэн өөрчлөгдөж хөгжиж ирсний түүхэн баримт юм. 1946 онд сумын тэр үеийн сумын дарга Галбадарх дарга даасны дуудлага ирсэн байна. Тэр дуудлагын ямар өчтэй байсан бэ гэвэл сумын бичиг үсгийн багш болох хүнийг хайж байсан юм аа л да. Тэгээд бичиг үсгийн багш багшаар томилогдож 1946 онд. Тэгээд 46 оноос тэр үед би 13 настай байж. Тэгээд 48 он хүртэл одоо 2 жилийн хугацаанд нэг 1000 гаруй хүнийг бичгтэн болгож тэр үеийн миний шавнар бол надаас ах ээгч бараг аав ээж болохоор тийм насны усуд байлаа шүү дээ. Одоо нэг шинэ үсгийн багш гэдний кино байна да. Тэр киноны үйл явдалтай нэлээд төстэй ийм ажил хийж явсан байгаа юм. Эрдэнэ сантын ерөнхий боловсролын бүрэн дунд сургуульд энэ хичээлийн жилд 46 багш 42 ажилтан албан хаагчтай 1-11-р ангийн 28 бүлэгт 823 хүүхэд сурлаж байгаагийн дотор сурагчдын дотор байранд 100 малчны хүүхэд амьд орч сурч боловсрч байна. Ерөнхий боловсролын сургуулиудын дунд зохион байгуулдаг уран жирэг Хөдөлмөрийн Баатар Дархан авраг Мөнхотын нэрмжид үндэсний бүхийн аймгийн авраг шалруулах тэмцээн. Монгол Улсын Гавья Тэмрэчин Шарвчанцын нэрмжит Сагсан бөмбөгийн аймгийн авраг шалруулах тэмцээн, Хаврын Баяр Цингэн Түжигийн тэмцээн, Уралхуй Урал Даан зэрэгт Эрдэнэ самтын сурагчид амжилттай оролцлоо. Тусмын 1961 онд 50 хүүхдийн ясын цэцэрлэг байгуулагдаж 1985 онд 75, 2009 онд 125 хүүхэд хүлэн авах боломжтой болон өргөцсөн байна. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагын сургалтын орчин нөхцөл сайжирч, сумын бага насны хүүхдийн 84% өдрийн болон ээлжийн цэцэрлэгт хамруулж, 6 настай хүүхдийн сургуульд орох нөхцөлийг бүрдүүлэн хамаран сургалтыг 85% хүрэн ажиллаж байна. Түүнчлэн сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээний хүртээ хэмжиж чанар өрөөгөөжийг дээшлүүлэх, ээлж мулирлын цагийн зуны гих мэт тус гай хөтөлбөрт сургалтын үйлчилгээг өргөдгөх сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээнд хамрагдаж чадахгүй байгаа нийгмийн халамж дэмжлэг шаардлагатай хүүхдүүдэд зөвшөөрөх халамжийн болон олон хөвлөлт үйлчилгээг өргөжүүлэх сургалтын тоног хөрөмж таниулах материал аюулгүй эрсдэлгүй байдлыг хангахад ажил үйлчилгээний зорилго зорилтыг тодорхойлон ажиллаж байгаа хамт олон бол бөмбөлөө цэцэрлэгийнхээ. Айрыг, найрыг, дуу хуур, наадам цэнгэлийн нэгэн үлгий Эрдэнэ сант суманд